Та хүүхдийнхаа биедээ амьдрах шинэ соёлд дасан зохицох чадварт санаа зовдоггүй. Тэгвэл эдгээр асуудлыг шийдвэрлэнгээ англи хэлийг орчинд нь сурах боломжийн талаар яг одоо танилцуулъя. Энэ бол Их Британий Кембриж зуны сургалт 2025. Бид 2025 оны 6 болон 7 дугаар саруудад 14 хоногийн хугацаатайгаар 13-аас 17 насны хүүхдүүдийг хөтөлбөртөө бүртгэж байна. Сургалтанд англи хэл, өсвөр насныханд зориулсан хичээлээс гадна соёлын хөтөлбөрүүд багтсан. Мэдээж бид бүхэн сургалтаараа Кембрижийн сонгодог барилга болон гайхамшигт музейнүүдээр орохоос гадна Лондон хотын нэг өдрийн аялал мөн хөтөлбөрт маань багтсан байна. Кембриж зуны сургалт 2025 оныг удирдан хариуцах багш маань өдөр болгон таны хүүхдийн талаарх мэдээллийг хүргэх болно. За, ингээд олон улсын хүүхдүүдтэй хамт дэлхийн соёлд суралцаж, англи хэлний мэдлэгээ дэвшлүүлэнгээ хувийн зохион байгуулалтаа зөв зэгцтэй авч явах аргад суралцсангаа зуны амралтаа өнгөрүүлэхийг хүсвэл comment хэсэг 1 гэж бичээрэй.